2019 оны эхний 2 сард 7.4 мянган гемт хэрэг бүртгэгджээ. За энэ нь өнгөрсөн оны муу үетэй харьцуулахад 0.9 хувиар өссөн тойм. Өсөлтийн үзүүлэлт тийм их биш ч үүн дотор эмэгтэйчүүдийн эрхэн талдсан болон гэр бүлийн хүрээний гемт хэрэг өссөн нь анхаарал татж байна. 2-р сарын байдлаар хулгайлах дээрэмдэх хүний эрүүл мэндэд халдах зэрэг гемт хэрэгүүд өмнөх оноосоо буурсан ч хүний биллигийн эрхчлөлийн эсрэг гемт хэрэг 471-ээр нэмэгдсэн буюу 6.1 дахин өсчээ. За мөн гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг 54-өөр нэмэгдсэн буюу 65.1 хувиар өссөн байна. За мэдээж үүний улмаас гэмтэж хохирсон иргэдийн дийлэнх нь хүүхэд эмэгтэйчүүд байна. Гэмт хэргийн улмаас хохирсон иргэд 2019 оны эхний 2 сард 7.1 мянга болсон бөгөөд тэдний 490-18 хүртэлх насны хүүхэд 3.3 мянга буюу 46.3% нь эмэгтэйчүүд байлаа. 2019 оны эхний 2 сард гэмт хэргийн улмаас 1.5 мянган хүн гэмтэж 348 хүн нас барсан нь өмнөх оны муу үеэс гэмтсэн хүн 67-оор нас барсан хүн 63-аар тус тус өссөн байна. Согтуугаар үлдгэсэн гэмт хэргийн тооч буурсангүй. 2 сарын дотор согтуугаар 448 хэрэг үлдгэсэн нь өмнөх оноосоо 19.5% өссөн тойм. За үүн дээр хүүхэд эмэгтэйчүүд ч гэмт хэрэгт татдан орж байгаа нь ихсэж байна. За энэ нь анхаарал татж байна. Хүүхэд оролцсон гэмт хэрэг 19.5% өмнөх оноосоо өссөн бол эмэгтэйчүүд оролцсон гэмт хэрэг 4.2 дахин нэмэгдсэн нь эрс нэмэгдсэн үзүүлэлт болж байна. За нийгэмд гэмт хэргийн гаралт ийхүү нэмэгдэж байгаагийн хэрээр хохирлын хэмжээч өсөж байна. Харамсалтай нь гэмт хэргийн золиос нь ихэнхдээ юугаар ч үнэлж болшгүй хүний эрүүл мэнд амнаас байна. 2019 оны эхний 2 сарын байдлаар 348 хүн нас барсан гэж цагдаагийн байгуул бүртгэгдсэн байна. Тэгэхээр энийг бол гэмт хэргийн улмаас гэдэг жоохон буруу ташаа мэдээлэл явж байна. Ер нь бол гэмт хэргийн улмаас 348 хүн бусад алуулсан гэдэг юм уу юм бол байхгүй. За энэ дээрээс би өстөөс гарч явахт бол нийт хүний галах гэмт хэргийн улмаас бол 34 хүн. За зам тээврийн ослын улмаас 44 хүн нас барсан. Гэмт хэргийн гаралт буурахгүй байгаа энэ үзүүлэлт тэр дундаа гэр бүлийн хүрээний эмэгтэйчүүд хүүхэд оролцсон гэмт хэрэг нэмэгдэж байгаа нь төрийн бодлого энэ чиглэлд шаардлагатай болсныг харуулж байна. За хэдийгээр гэр бүлийн харилцаа хувь хүний гэмт хэрэг үүлдэж байгаа зэрэг нь тухайн гэр бүл хувь хүний асуудал мэт боловч ийм ноцтой үйлдэл хийхэд нийгэм шууд нөлөөлж байгааг үгүйсгэх аргагүй юм а. Тиймээс гэр бүлийн хүрээнд гарч байгаа хүчирхийллийн шалтгаан нөхцөлийг судлах үүнд чиглэсэн бодлого ажлуудыг хийх хэрэгтэй нь. За мөн биллийн эрхчлөөнд хаалдах гэмт хэрэг хамгийн өндөр өсөлттэй байгаад анхаарлаа хандуулж өөрчлөлт сэргийлэх арга хэмжээ авах болон хуулийн хөшүүргийг боловсронгуй болох шаардлагач харагдж байна.